Орой минь энэ төрөлцөн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Монгол хөө нэвтрүүлгийн маань ээлж дугаар өнөөдөр та бүхэнд хүрэхэд бэлэн болж байна. За өнөөдрийн бидний ярилцах сэдв бол боловсруулалтын тухай. Мөн боловсруулалтын салбарын хөрөнгө оруулалт түүний хүрт хэмжээний талаар ярилцах болно. Өнөөдөр манай Монгол хөө нэвтрүүлгийн оролцогчоор нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгч Баатар Хүү. За манай Монгол хөө нэвтрүүлгийн оролцогч Зоригт Баатар. За мөн замын цагдаагийн газрын урдсан зэрэглэх олон нийтэд ярилцах хэлцэн дарга Бүгхбаат. За мөн манай оролцогчоор 84-р сургуулаас оролцогч багш нар, мөн шав зохицолбороос оролцогч багш нар сурагчид, Чингэлтэй дүүргийн 61-р сургууль, 72-р сургуулаас багш нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Манай оролцогч нараас өнөөдөр яг боловсруулалтын салбарт тулгамж байгаа асуудал, түүний дотор энэ салбарт оролцож хөрөнгө оруулалт хүртэх хэмж, за мөн онцлоо ирүүл бид нар 3 ээлжтэйгээр хичээлдэг, за хүүхдүүдийн анги дүүргэлт өндөр гихмит зүйлүүд эрхлэ багш нараас хамгийн ихэл сонсоё гэж бодож байна. За ингээд манай багш нараас 44-р сургуулийн багшаас эхлэх үү? За манай сургууль бол сүүлийн 3 жил одоо 3 ээлж ирэх хичээллэж байна. 3-р ээлж бол одоо 15 цаг 50 минутанд ороод орой 20 цаг 20 минутанд одоо сүүлийн ангид тардаг. Одоо энэ ээлжинд 3-р ангийн сурагчид суралцаж байна одоогор. Одоо ийм орой тарж байгаа нь одоо сурагчдын эрүүл мэнд одоо аюулгүй байдалд бол нилээд зөрчиж байна л да. Орой 20 цаг 20 минут тарт. Манайх өөрийн одоо өргөтгөл барих эдлбэр газартай зураг төслөө гаргачихсан. Гэтэл энэ жилийн төсөвт хөрөнгөн суугаагүй байна гэсэн. Төсвийн тодтолд энэ хөрөнгийг маань одоо суулгаж өгөөч ээ гэж одоо сургуулийн зүгээс хүсэж байна. Тэгвэл одоо манай сургууль 2 ээлжинд орох боломжтой болно. Олон улсын стандартаар боловсруулалтын салбарт оруулж байгаа тухайн улсын хөрөнгө оруулалтын өөрөө үндэсний бүтээгдэхүүнийхээ дунджаар 6% нь эзэлдэг юм байна. За мөн тухайн жилийн улсын төсвийн хөрөнгө оруулалтын нэг 10 13-аас 15% байх юм бол энэ боловсруулалтын системдээ зөв хөрөнгө оруулалт хийж гэнэ гэж үздэг юм байна л да. За яг өнөөгийн байдлаар Монголын нөхцөл ямар байна вэ гэхээр бид нар нийт үндэсний нийт бүтээгдэхүүнийхээ 6 орчим хувийг боловсруулалтын салбарт зарцуулдаг. Нийт улсын төсвийн 18-20% зарцуулдаг юм байна. Тэгэхээр энэ зарцуулж байгаа мөнгө буюу хөрөнгө оруулалт маань эргээд яг боловсруулалтын системд өөрөө зөв байдлаар үйлчлж чадчихна уу? Боловсруулалтын системдээ одоо эрэг өөрчлөлтийг бий авчирч чадчихна уу гэдэг талаар шавь зохицолбарын багш нараас асууя. За жишээ нь манай сургууль бол бас 3-р ангиудаас маань 2 анги 3-р ээлжинд хичээлж байгаа. Манай сургуулийн бас урд одоо хичээлийн байр маань А байр маань бол одоо 50 жил болж байна. 50 дахь жилдээ явж байгаа юм маань бас тодорхой хэмжээгээр бас нуралт үүсмээр ерөнхий таацын хувьд бас муудж байгаа. Инглээр энэ дээр бас нэг хөрөнгө оруулалт хийж өгөөч гэж бас хүсмээр байгаа. Ерөнхийдөө одоо капитал засварууд бол хийх болцсон гэдэг одоо ийм хэмжээнд. Манайх одоо өргөтгөл 2010 онд Японы хөрөнгө оруулалтаар барьж өгсөн. Гэвч одоо спорт заалгүйгээр барьж өгсөн. А ингээд биеийн тамирын хичээлийг яаж ирэхээр ерөөсөө тэр подолд орол орж байгаа. Нэг орохтой бол 3 анги давцаж орж ийн. Тэр жижигхэн өмгөр одоо талбайд 120 хүүхэд гэсэн үг тийм үү? Тийм 120-д хүүхэд тэр талбай дотор ихэр ямар ч одоо агааржуулт байхгүй ийм орчин нөхцөлд байна. Тэгэхээр дараа дараагийн ерөн шатандаа энэ явах гэж байгаа энэ боловсруулалтынхаа хөрөнгө оруулалтуудыг тодорхой хэмжээгээр хаана нь одоо энэ асуудалтай одоо сургуулиуд байна. Тэрнтэй л одоо хөрөнгө оруулалтаа хийж цаашдаа ингэж судалгаа явуулж ингэж зарцуулж өгвөл их сайн байна гэдэг хүсэлтийг тавьмаар байна. За ойлголоо. Баярлалаа. Тэгвэл төвчөндөө хэлвэл боловсруулалтын спорт оруулж байгаа хөрөнгө оруулалт маань тодорхой үр дүнд 100% хангалттай хүрч чадахгүй байна гэж хэлж өгнө гэж ойлгож байна зөв үү тийм үү? Энэ талар манай оролцогч нар ямар байр суртаа баатар хүү төлөөлөгчөөс эхлэе. 3 дугаар ээлжийн одоогийн байдлаар бол 28 сургууль нийслэлт үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ 212 бүлэгт 3 дугаар ээлжийн хүүхдүүд хичээлж байгаа л та. Тэг яагаад ийм нөхцөл байдал үүсвэ гэхээр ер нь 90 оноос хойш 92 оноос хойш 2012 оны хүртэл бол улсын төсвөөр нийслэл Улаанбаатар хотод сургууль цэцэрлэг барьсан тоо бол их цөөхөн байгаад байгаа. Ер нь 1-2 л байсан. Сургууль цэцэрлэг баригдсан тэр ижилхэн одоо нэг өнгөөр нэг шар өнгөтэй сургууль цэцэрлэг баригдсан зүйлүүд дандаа Японы засгийн газрын буцалтгүй тосломж уу юу бидний хэлдгээр нэг өвсний үндэс төсөлийн хүрээнд баригдсныг бүгдээрээ мэдж байгаа. Тэгээ Японы засгийн газрын өвсний үндэс төсөл зогссноор сургууль цэцэрлэгийнхээ хүрэлцээг хүртээмжийг сайжруулах, хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэл бол үндсэндээ улсын төсөвдөр энэ ачаал буурсан. За яг энэ үед бол эдийн засгийн хөгжил, эдийн засгийн өсөлт саарсан ийм олон шалтгаанууд бол гарсан болов гэж бодож байна. За нийслэлийн зүгээс бол 2014-16 онд бол нийтдээ нэг 16 баг сургууль цэцэрлэгийг бол барьж дуусгаад байна л та. 16 баг сургууль цэцэрлэгийг. Тэгээ анх бол нийслэлийн иргэдийн хуралд биднийг сонгогдоод ажиллаж яхад Японы тэр төсөл дээр ажиллаж исэн хүмүүс биднэрт хэлсэн юм. Улаанбаатар хотод сургууль цэцэрлэг барьж болноо. Газрын асуудал их хүндрэлтэй байдаг аа.
яг үнэн хэлэхэд газар олдож өгдөггүй. Тийм учраас доотлолтоо цэцэрлэхдээ дээдлэлтэй сургуультай ийм байдлаар хүртэмжийг нэмэгдүүлэх гэсэн санал гаргаад тэгээ ерөөсөө энэ манай энэ хороодод бол спорт залны хөрөлцөө бол асар бага байдаг. Ер нь дүүрэгт их ховор байдаг. Улаанбаатар хотын хэмжээнд ховор байдаг. Спорт залгүй маш олон сургууль байдаг. Чинь манай Чингэлтэй дүүргийн 61 дүүр сургууль одоо болтол спорт зал байдаггүй. Тэгэхээр одоо шинээр барих баг сургууль цэцэрлэгийг бол дундаа спорт залтай байдлаар шийдвэр барихаар шийдвэрлээд ингээд бариад явж байгаа юм л. Тэгэхээр одоо бид юу хэлэх гээд байна вэ гэхээр багш нар сургуулийн захирал тэр тухайн газараас сонгогдсон улсын их хурлын гишүү, нийслэлийн төлөөлөгч өөрөө их санаачлагтай явж энэ нэг төсөв хэлцэх үед бол ярих нэг зүв байдаг л да. А сургуулиудын одоо ихэнх нь хөдөө орон нутгад мөртлөө суралцж байгаа хүүхдүүдийн дийлэнх олонх нь бол Улаанбаатарт байгаагаас болоод зарим сургууль одоо хөдөө орон нутгийн сургууль бол нэг анги бол нэг 5-10 хүүхдтэй, а Улаанбаатар хотын нэг анги гэхэд бол нэг одоо 50-60 хүүхдтэй, тэгээд ингээ 3 ээжэр хичээлдэд ингээ байж байгаа. Үй үеийн засгийн газрууд, үй үеийн улс төрийн намуу засгийн эрхэнд гараад яадаг вэ гэхээр сонгуулийн өмнө боловсролын талаар маш сайхан юм ярьдаг. А өвөргөө одоо эрхээ хэрэгжүүлж явах явцтай бол одоо салбарынхныг сонсдгоо маш ойлгомжгүй ийм нөхцөл байдлууд үүсгэхээ дээрэс нь чанарын асуудал, сургалтын програмыг шинжилнэ эднэргээд шинэ сургууль цэцэрлэг барина гэсэн мөртлөө тэр нь ажил нь явахгүй мөртлөө өөр одоо нөгөө сургалтын чанарыг сайжруулах чагаа маягаар их одоо донслогоо оруулж 8 настай хүүхдийг 6 нас болгож ингэж өөрчлөгдөж юм бодлогын ийм савлгаан дунд өөрөө босролын систем мэн өөрөө яваад байгаа. Босролын салбарыг удирдах байгаа хүмүүс их хурлын гишүүд гэдэг нь бодлого тодорхойлж байгаа хүмүүс маань яг бодит хөв одоо бодит байдалтайгаа эвлэрч яг бодиттой зөв дүгнэлт гарах хэрэгтэй юм шиг байгаа. Яг одоо босрын салбарт ажиллаж байгаа багш нар ч ялгаа авахгүй тэдний цалин хүрэлцээ муу тийм учраас бол бүгд үр зээлтэй гэх мэтлэнгээр ингээд энэ бодиттой тулгамдсан асуудлуудаа зөв томьёолоод тэгээд баг багаар одоо юу гэдэг тэр стратеги план гэдэг юм уу төлөвлөгөөгөө ингээд зорилтуудаа тавиад одоо нэг хүнчлийнхаа хоёроор хөлөөжий гэдэг юмыг хамт олноороо ярьж нийтээрээ шийдэж ингэж явахгүй улмаас одоо хий хоосон ярьдгаас болж энэ боловсролын системд юм эмх замбраагүй доголдолтой байдал үүсч хүүхдүүд өнөөдөр 3 ээлжээр хичээлж орой 8-9 цагийн хооронд харьж тэгээд асар их одоо гэмт хэрэг нохоо шувуунд оруулах гэдэг олон асуудлууд бол үүсээд байгаа маа. Тэгээд энэ дээр бол тодорхой маш их шийдэл хэрэгтэй гэж бодож байна. Тэр асуудлыг шийдлийг багш нараас асуугаа явъя. Одоо мөн бидний нэвтрүүлэгч өснөр оруулж байгаа замын цэдийн газрын багш нараа уусаа биш үү. Харилцан ярилцаад замын цэдийн газрын хилцэн дараа Бухат төрөлцөн ирсэн байгаа. Тэгээд Бухат хилцэн дараа яг өнөөдөр ямар зорилгоор үрсэн бэ гэхээр 3 ээлжээр явж байгаа мөн за сургуулийн автобус хөөгдөг нь ахуйн бориломуудаас үүдээд ерөнхий боловсролын сургуулийн сурагч нар өөрөө авто тэврийн осолт хэрэг хүртэж байна. Энэ нь өөрөө авто тэврийн осолт үзлэх хувь хэмжээ нь хэр өндөр байна. Одоо баг дунд сургуулийн сурагчдад тэр замын хөдөлгөөний аюулгүй байдлын хичээл гэдэг зүйлийг заавал судлах хичээл болгоод өгөөч гэсэн асуудлыг бол одоо маш олон жил тавьж байгаа юм аа. Маш олон жил тавьж байгаа. Энэ хүүхдэд ер нь хөдөлгөөний аюулгүй байдлын үндсийг заахгүйгээр энд хэн нэгэн аюулгүй байдал гэж яриад ямар ч үр дүн гардаггүй гэдэг нь харагдчих жан. Энийг юугээр хэлэх гээд байна гэхэл жил болгон зам тээврийн осолд өртөж амь насаа алдаж байгаа хүүхэд, гэртэж гэмтэж байгаа хүүхдийн тоогоор харж болж байна. 2015 онд шилбэл одоо бид нэр 48 хүүхдийн амь насаа алдсан тийм үү? Монгол улсын хэмжээнд. Тэгээд 1000 гаруй хүүхэд дахиад тутулсан шүү дээ. Дахиад тутулсан. Тэгэхээр энэ маань ата хүүхдүүдэд бид нэр яриад хэдэг тий. Хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах ёстой. Ингэх ёстой байна. А энийг бид нэр босрлын систем тэр заавал судлах ёстой. Сургалтын нэг хичээл бол математик, физик бид нэр заавал судлалдаг шүү дээ. Тэрэн шиг оруулаад өгчөө чи гэж яриад байгаа. За ингээд бид нэр үндсийн заагаад өгчвөл тэр хүүхд гадаа одоо хөдөлгөөнд оролцохдоо хараагаараа биш тий. Одоо сэтгүүгээр үнэлт өгнөлт өгдөг тийм чадвар шиг бид суулгаж өгөх ёстой юм шиг байна. А энэ дагаад хууль эрх зүйн анхны шатны мэдлэгүүд ер нь хууль гэж юу юм бэ? Би юу н ямар араманд байх юм бэ гэдэг хүүхдээс мэдээд авчдсан юм байл л. Ингээд иргэн болж төлөвшөлт нь энэ асуудал яг нөлөөлөө явчдаг юм байна. Тэгээ бид нарт боловсралтай хүүхд хэрэгтэй, маш хэрэгтэй. Гэхдээ бид нарт бүрэн бүтэн хүүхд хэрэгтэй гэдэг манай эцэг эхчүүд энэ сууж байгаа юм учраас ойлгож байгаа. Тийм учраас бас та нарыг би энэ төрөлд оролцож байгаа хүүхд оо үр дүнд энийг миний энэ яриад байгаа юм ийг бас дэмжээсэй, чааш нь бас ажил хэрэг болгоход бид нартай хамтарч ажилласаа гэсэн үгнээс энэ зүйл ирсэн юм аа. Юу гэсэн ингээд төгсөлт нь тийм ээ 12 хүртэл явж байгаа шүү дээ.
энэ хүртэл энэ зам хөдөлгөөний аюулгүй байдлын үндсэн хичээлийг ороо сүултэн сургалт дадлаг хийлгээд 12 төгсөлт нь өмнөх нь өгөө төгсгөлдө. Ингээд чанартай жолооч гарна. Энэ чанартай жолооч чинь хөдөлгөөнд орцоод ирвэл мэдлэгтэй хүнтэй юм ярихад амар байдаг шүү дээ, тийм. Энэ талын нэг юм байна. За нөгөө тал нь одоо би яг хаа таа нөгөө хүүхдийн автобус гэж яриад шүү дээ, тийм. Сурагчтай. Тийм, сурагчтай автобус. Энэ Монгол улсын стандарт батлагдсан байгаа маа. MNS 6440 гэсэн стандарт батлагдсан юм. Уул нь бол. За ингээд энэ ерөнхий боловсролын сургуулиудын одоо бид нар сая 9 сарын 1-ээс сэргэжсэн хуулийн дээр бол 10 хүртэлх насны хүүхдийг хагалсан дэмжигч асар амгалахчор хөдөлгөөнд орцоо хоригчлаад байгаа. Хоригчлаад байгаа. Яагаад хоригчлаад байгаа мбэ гэхээр энэ ч сууж байгаа багш хүүхдүүд бол сайн мэдж байгаа. Хүүхдийн зам дээврийн осолд өрсөж байгаа эрсдлийн маршрут нь бол ерөөсөө сургууль гэр сургууль гэсэн ийм маршрутанд ихэнхтэй байгаад байгаа маа. Ихэнхтэй байгаад байгаа. Тэгэл би саяны энэ судалгааг юу гэж хэлэх гэж байна гэхээр одоо зөвхөн энэ өрхий басны сургуультай одоо их төрөө рүү ордог гэвэл нийтийн тээврийн автобусаар 20 мянган хүүхд төрчихөж байгаа. Өдөрт. Тий, өдөрт. Нэг хугацаанд шүү дээ. Энэ чинь хичээл хэдээс эхэлдэг вэ, тийм үү? Бис 1-8-аас эхлээ 1-8:30-аас эхлэхгүй биш байгаа шүү дээ. За ингээ хүүхдийн автобусаар бол одоо нэг 2 мянган л хүүхд. Тэгэхээр сая энэ зоригтой дараа хэллээ шүү дээ. Хичнээн хүүхд нэг хугацаанд орж байж байгаа вэ гэх тий. Тэгэхээр би зөвхөн нэг төрөнгөхийг авчирч байгаа байхгүй. Тэгээд маш олон хүүхдтэй, маш олон хүүхд дүүрэг дамжиж явдаг. Маш олон тооны хүүхд дүүрэг дамжиж явдаг. Энэ болгон чи эрсдэл. 10 мянган хүүхд хувийн тээврийн хэрэгслэр орж ирж байгаа шүү. Их төр өрөө зөвхөн. Дүүрэг дамжиж. 20 мянган хүүхд нийтийн тээврийн хэрэгслэр орж ирж байгаа. Нэг ч хугацаанд ч тээ. Тэгэхээр энэ замын ачааллыг тав хүн зүгээр ингээнээр удаад үзтээ хүүхдийн амралт эхлэхээр энэ нарны зам одоо тэр санд сургууль байдаг орс хурууны тэр хавь ямар болчтдаг лээ тий. Хүүхдийн амралт эхлэхээр эн ачаалаас чинь болоод энэ зам дээр ослох хэрэг чинь өөр механикар өсөөд байгаа маа. Гол төгсрөл бол тийм яваад шүү. Тэгэхээр бид нэр энэ хүүхдийн автобус гэдэг юм явуулж өгөөч гэж энэ би ярих гэж ирсэн. Бүр одоо жишээлбэл энэ энийг ярих бол хөрөнгө мөнгө асуудал ягддаг байхгүй. Энийг бүр шийдээд өгчөөсөө тийм. Одоо та бүхэн янз янзын байдлаар юугаа шийддэг шүү дээ. Одоо жишээлбэл бид нар тэр телевизтэй нийлж байгаа мөрөөдөл бийлдэг юмгээ нэг сургуулийн орчныг төвчлөөд өгсөн шүү дээ. Эцэгхтэй нь ярьж байгаа. Энд хүүхдийн аюулгүй байдал ярьж байгаа байхгүй. Би Зоригт Баатар одоо энэ сэтгүүлч бид нар бүгдээр өглөө хүүхдэд зөөх бидний асуудал мөн үү? Мөн шүү дээ. Өглөө мөн шүү дээ. Би хүүхдэд түгжирж байгаа л ажилласаа хоцрон дарагдаа загнуулж байгаа зөөж байгаа шүү дээ. Тэгээ би аюулгүй байдлыг хангаж чадчихаг юу? Хууль бол байна. Багш заавал асрын хамгаалагч нэрхээр явуулна гэсэн хууль энэ хэрэгжиж байгаа юу? Одоо ихэнх багш нар энэ сууж байна. Үгүй шүү дээ. Ихэнх нь хэрэгжихгүй байгаа. Яагаад тэр 10 настай хүүхдийг амьд явуулах эрхийг бид нар ингэж хязгаарлаад тааж болохгүй шүү дээ. Тийм учраас энийг ярих гэж би энэ дээр ирсэн юм аа. Тэгэхээр одоо тэр хүүхдийн автобус гэдэг юм зүгээр ганц одоо давуу талыг би хэлчихэ. Өглөө бидний хүүхдийг аюулгүй талбайгаас автобус ирээд авлаа. Орой аюулгүй талбайгаас багш нарын автобусанд суулгаад өглөө гэртэ хөргөллөө. Тэгэхээр бидний хамгийн их эрсдэлт ороод байгаа сургууль гэр сургууль гэдэг маршрутын эхний ээлжинд бид нар энэ зам тээврийн осол өртөд байгаа эрсдлийг ойлгочих юм бол энэ хүүхд амь насаа алдаад тохирдтуу болоод байгаа энэ асуудлын бараг 10 20 одоо хэдэн хүч үүдэг юм уурах боломжтой. Энэ бас судалгаагаар гарцсан. Тэгэхээр би энийг та бүхнийг бас энд ингэж торон цугласныхаа те ингэж ярилц цаг зав зарж ярьж байгаа гэх энийг бас та бүхэн надаас дараа нь шаарлахтаа бол хүлээж аваад шугам шугамаараа хөөцлөд биднээс хамтарч ажилласаа гэж үсэж. За баярлалаа. Бүхэд таргыг ярьсан дээр эцэгхийн төлөөлөлөөс нэг зүйл асууя гэж бодлоо. За өнөөдөр ерөнхий боловсролын салбар тулгамж байгаа одоо төрөүний ярьсан проблемүүд эцэг гэхэд ямар нөлөө үзүүлж байна? Сургуулийн автобусгүйгээр хүүхдүүд нь ерөнхий боловсролын сургууль руу жорчих, за мөн орой тарах. Тэгээд энэ дөр нэг юм нэмэлчихвэл бас бид нар ингээд дандаа дээшээ хараа тий. Та бүхэн энэ асуутыг шийдээд өгөөч ээ. Мөнгө төрөх шийдээд өгөөч ээ гэдэг ийм юм биш. Үр хүүхдийн төлөө зөв эцэг их хүнийхээ өмнөөс бид нар энд хандах ёстой л гэж ойлгоод байна. Тэгэхээр бид нарт бол гарц бол боломж бол байна гэдгийг би түр хэлсэн тийм үү? Одоо сэтгүүлч төрөл нэгдэд орцсон тий аян бэс нэг бүхэл бүтэн хөтөлбөр болгоод Монгол улсын хэмжээнд ингэ явуулаад эхэлсэн. Тэгэхээр та бидэнд бас ямар боломж байгаа юм бэ тий? Одоо сургууль засаг одоо тэтгэн гаргаж өгье гэвэл сургуулаасаа ямарч боломж үүдгийг энэ ямар эргэцэн орчинд нь тохируулаад хийчих юм гаргалгаанууд бидэнд байна уу юу? Та нарын яг одоо халуун фронт дээр байгаа хүмүүст яаж мэдрэгддгийг тий тэр хүүхдүүдийн аюулгүй байдал. Одоо би 40 хүүхд 2 ээлжир хичээллүүлдэг бод би 80 хүүхдийн эцэг эхийг хүлээнэ гэдэг бас л асуудал та. Хамгийн сүүлийн хүүхдийн эцэг их 20 цагт хичээл дарахад 0 цагт ирүүл яах вэ? Инхэр бас энэ аюултай асуудал байхгүй. Тийм учраас энэ хүүхдийн автобус гэдэг энэ зүйл чинь бидний цаг зав хөрөнгө мөнгө хүүхдүүдийн маань аюулгүй байдлыг хангахад маш их
ач тустай гэдэг нь шууд харагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг бид нар дэмжиж бодлогоор бас болгоч хадгалах. За манай эцэгхийн төлөөлөлтөөс хүн байхгүй багш нараас яриад яг энэ Бухат хэлцээний дарга ярьж байгаа зүйлтэй яг яаж хэрэгжүүлж болох вэ? Багш нар дээр тулгамж байгаа мөр проблем байна. 84 дугаар сургуулийн хувьд 1200 орчим хүүхдийн багтаамжтай сургууль өнөөдөр 40000 гаруй хүүхд хичээлж байна. За нэг ангид ойролцоогоор одоо 30-35 хүүхд одоо хичээл ийм норм нормативтэй байж идэг. Гэтэл өнөөдөр нэг ангид 50-56 хүүхд хичээлж байна. Тэгэхээр тэнд байгаа одоо хүүхдийн нөгөө боловсролын хүртээмж, чанар тийм ээ. Тэгэл одоо нөгөө эрүүл мэндийн дагаар одоо юу вэ? Одоо маш олон асуудал энэ дээр ярих хэвээр. Дээрэс нь одоо нөгөө 30 хүүхдтэй ажиллах багш 56 хүүхдтэй ажиллах багш хоёрын хоорондын одоо ачааллын ялгаа асар их гарна. А энэтэй холбогдоод цаашаа юу ярих вэ гэхээр нөгөө 30 хүүхдтэй ажиллаж байгаа багшийн цалин 56 хүүхдтэй ажиллаж байгаа багшийн цалин яг адилхан. Энэ 84 дугаар сургуульд бас өргөтгөлийн асуудал нь одоо фундамент суурийн тавьцсан гэдэг юм. Тэгээ энийг одоо миний хувийн зүгээс багш хүний хувьд, ээж хүний хувьд, эмээ хүний хувьд баг одоо шийдвэр гарах төвшин цааш нь бүр уламжлаад эрх хичээлийн жилд одоо энэ өргөтгөлийг бариулж өгөөч. Тэгвэл нэг хүүхэд ч гэсэн нэг сургууль, нэг дүүрэгч гэсэн нөгөө хүртээмжтэй боловсролоо авч явах юм боломж бүрдэх юм болоо гэж ингэж ойлгож байна. Өргөн утгаар наваад үтсэх юм бол Монгол улсын улс орны эдийн засгийн хөгжлийн ирээдүйн 20-30 жилийн бодлого одоо юунд чиглэж байгаа юм бэ? Өнөөдөр 500 мянган төгрөгийн цалин аваад амьдрал нь хөрөлцөхгүй байгаа багш нарыг бид нэр 10 жилийн дараа 20 жилийн дараа хэдэн төгрөгийн цалинтай болох ёстой? Энэ улсын иргэд чинь яаж өгчих ёстой? Монгол улс уул уурхайн салбараа төлхөө хөгжүүлэх гээд байгаа юм уу? Эсвэл хөдөө аж ахуйн салбараа хөгжүүлэх гээд байгаа юм уу? Нэг бол одоо ажил жуулчлалаа хөгжүүлэх гээд байгаа юм уу гэдэг энэ эдийн засгийн хөгжлийнхөө салбарын одоо хөгжлийн алсын бодлоготойгоо уялдуулж хүний нөөц боловсон хүчнийхээ бодлогыг тодорхойлоод тэрэн дээр нь үндэслээд сургуулийн орчин нөхцөлийн дээрээс нь багш нарын цалин тэгээ сургууль бол зөвхөн нэг одоо боловсролын үйлчлэгээ үзүүлдэг байгууллага биш. Тэрний хажуугаар нийгмийн үйлчлэгээ үзүүлдэг. Тэрэн жишээ нь одоо саяны хэлдэг энэ хүүхдүүдийн автобус ам нас, эрүүл мэнд, аюулгүй байдлын асуудлыг шийддэг. Жишээ нь одоо Алсын Баянзүрхийн гачууртын сургууль байлаа гэхэд амгалын сургууль байлаа гэхэд заавал энэ хотын төвд багшийн хөгжлийн төв дээр ирж сургалтын дээр хамрагддаг биш. Тэр нийгмийн асуудлыг шийдсэн энэ бүхий л одоо асуудлуудыг хамсан цогцоор нь авч үтсэн асуудлуудыг боловсролын салбарын хөрөнгө оруулалтаа гэж бид нэр авч үзэх цаг нь болчихжээ гэж. Одоо хүүхдүүд бол сургуульд явхдаа автобуснаас буугаал сургууль руугаа орохын оронд зам хөндлөн гарахтаа одоо осолд ордог, амь насаа алддаг, эрүүл мэндээ алддаг. Энэ бол ерөөсөө л бидний нөгөө яриад байгаа энэ хөрөнгө боловсролын салбарын хөрөнгө оруулалт. Цаашдаа Монгол улсын нийт одоо нийтлэг эрх ашигын одоо хүндсэн ийм хөрөнгө оруулалтын асуудал байх ёстой л гэж үзэх ёстой ийм асуудал гэж харж байгаа. Одоо илүү олон улсын стандарт руу нийцүүлэх хүмүүс ямар механизм, ямар стратеги барьж ажиллах ёстой? Тэгээ одоо байгаа төсөв мөнгө Монгол улсынхаа одоо төсөв мөнгөний хэмжээнд яваад яваад богино хугацаанд шийдэж чадхааргүй байгаа юм л да. Ерөөсөө нэг жил цэцэрлэгийн хөрөлцөөг хангах жил болох юм. Нэг жил сургуулаа тавьчих. Ерөөсөө бүх цэцэрлэгээ барья. Дараагийн жил сургууль баг сургуулийн жил болгоё. Тэгээ бүх баг сургуулаа барья. Тэрний дараагийн жил сургуулийн автобус ч юм уу ингэж явахгүй бол бидний үйл ажиллагаанууд нэг уялдааг болчиход байгаа юм л та. Төсөв мөнгө нь хөрөлцөхгүй байгаа. Магадгүй тэрний дараагийн жил бүх сургуулийг спорт залтай болох 100% спорт залтай болох жил гэхгүй бол яг энэ байгаа хэмжээнд төсөв бол хөрөлцөхгүй байна гэдгийг бол би олж харсан. Одоо бол нэг 133 сургуулийн автобус яваад байгаа. Би замын цагдаагийнхны хилээд байгаатай санал нэгдэт байгаа. Ер нь бол 2012 оноос эхлүүлээд захийн сургуулийн хүүхдүүд эцэг эхчүүдийн сандлаар бол сургуулийн автобус гэдэг төсөл бол ихэлсэн. Гэхдээ Монгол улсын хувьд бол хоёр тийм зам дээр ирээд байгаа юм л та. Хүүхдүүд 5-10 минут алхаад очих газар сургуулийн авичж барих юм уу? Эсвэл сургуулийн автобусаараа 30-40 минут яваад сургууль дээр очих юм уу? Аль нь илүү Монгол хүндээ, Монгол хүүхдэдээ эдийн засгийн та боловсролтой ээлтэй бэ гэдгийг бид нэр сонголтыг шаардлага байгаад байгаа. Тэгээ нэн тэргүнд бид нар ямар шийдвэр гаргасан бэ гэхээр ерөөсөө сургууль цэцэрлэгийг ойртуулъя гэдэг ийм л шийдэл гаргаж явж байгаа. Тэрний сургуулийн автобусыг яриаггүй биш ярьсан. Одоо нийслэлийн төсвөөсүүд нэг 900 мянган төгрөг бол гарч чадгаа. Монгол Улсын хуулийн дагуу 30-35 бежэд нэг анги гэж үзэж байна. Харамсалтай нь бид нар түрүүн багшийн хэлж байгаа бол 50-56 хүүхд дунджаар байна гэж. Энэ өөрөө яг анги тааж байгаа багшийн хувьд ямар асуудал, мөн төнд хичээлж байгаа сурагч нарын хувьд ямар асуудлыг үүсгэж байна багш хүний үүднээс. Тэр чанартай боловсролын чинь цаана багшийн чанартай амьдрал байхгүй.
гэр орон руу өнөөдөр санаа зовоод сэтгэлэн зовноод үр хөвгтийнхаа төлбөр мөнгө гээд гэр орныхаа байр савны мөнгө гээд ботоо сууж байгаа өнөөдөр багш хүнд өнөөдөр тэр оюуны хөдөлмөр ямар чанартай тэр танхимд явагдах вэ тийм ээ гэдэг асуудал тэр хаана байгаа юм бол тэр чанар нь тэгээ яг энэ яриад байгаа зүйл дэр миний дүнээр ямар бодолтой байгаад ямар өөрийнх нь хөсөлмөрөд л байна тэрийг товч хараач өөрийгөө танилцуулаад баг ангийн хувьд бол тийм олоолаа бодлоготоор хөөхт юм сорохгүй байх гэж бодчихсон. Үсрээл нэг 10 хөөхт юм сорох. Яг үүл тэгэл багш нь тэг тийм бол чадахгүй ш тодлж байдлаа. Үсрээл 10-аас 5 хөөхт юм сорно. Гэрийнхээ хажуудлын одоо яг хөдөө аж ахуйн сургуулийн 32 дугаар сургуульд 32 дугаар сургууль охин өгсөн юм. Тэгээд 44 хүүхэдтэй тэгсэн мөртлөө тэнд эцэг эхчүүд яаж юм хэр хүүхдээ ерөөсөө эхний 3 дугаар эхний 3 игнээ суулгах гал ингээд уралдаал тэгэл багштай яриад ингээд бүх юм болж байгаа байхгүй. Тэгээд хойн суучгаар л энэ чинь нөгөө 1 дугаар ингээд хүүхдүүд чинь шаагалдаад тэгээд хойн суугаад хойтлын эхний 3-аас хойшоо сууж байгаа хүүхдүүдийн сурлагын дүнг эхний удирдалд ингээд танилцуулахад бол айгүй муу хараад байгаа. Тийм учраас багш нар нь аргаа ядаад эхний өдөр эхний игнээнд суусан хүүхдийг дараагийн өдөр хойтлын игнээнд сууд ингээд сөөлжлөх маягаар ингээд зохион байгуулалт хийсэн баган. Тэгэхээр энэ хөөрхий төө ингээд аргаа барсан л ийм л юм л да. Ер нь бол яг энэ байдлаараа ингээд энэ хөв заяатайгаа эвлэрэд ингээд байгаад ах уу. Үгүй бол энэ проблемыг шийдэх үү гэдэг ийм л одоо бодит одоо гарцсан дээр бид нар ирчээд байгаа юм л да. Тэгэхээр энийг цаашаа яаж шийдэх юм бэ гэдэг асуудал дээр ерөөсөө хүртээмжийн асуудал, чанарын асуудал гэдэг юм хоёр үндсэн асуудал байгаа шүү дээ. А хүртээмжийн асуудал дээр ерөөсөө мөнгөний тухайл асуудал байна. Тэгэхээр энэ асуудлуудыг юу гэдэг нь 700 сургууль хэрэгтэй юм уу, 500 сургууль хэрэгтэй юм уу? Энийг сурах мөнгө нь өнөөдөр хэдэн төгрөг байгаа? 50 тэрбум юм уу? 500 тэрбум төгрөг юм уу? За нэг одоо бага сургуулийг 1 тэрбум төгрөг гэж үзэхэд 500 сургууль хэрэгтэй бол одоо 500 тэрбум төгрөг гэсэн үг шүү дээ. 500 тэрбум төгрөг гэдэг бол төсөвт ингээ шийдээд явах юм боломжтой мөнгө. Маш их үр ашиггүй зүйл өнөөдөр одоо төр засгийн удирдлагууд маш их хэрэггүй зүйд мөнгө зараад байгаа. Жишээ нь одоо маш олон зуун сая төгрөгөөр одоо жишээ нь цэцэг тарьж дээ, тийм ээ. Маш олон зуун сая төгрөгөөр одоо дарга нар маань жип амж умж дээ. Маш их төсвийн юм үрлэгэн тансаглал өнөөдөр бол Монголд бүр хэрэгс хитэрсэн. Энийг хүмүүс нэгдүгээр хянахгүй байна. Хүмүүс хянах боломжийг өнөөдөр ус төрчд маань өгөхгүй байгаад байгаа юм аа. Тэгэхээр мөнгөний асуудал мөнгө байхгүй гэгээд ах юм бол үнэхээр мөнгө байхгүй л гээд байна. Тэгэхээр энэ сургууль юм уу, цэцэрлэг юм уу, имлэг юм уу энэ юмыг бол нэгдүгээр төр бол одоо үнгүй байна, үн төлбөргүй байна гэж заацсан юм чинь төрөл өнөөдөр энийг 100% хариуцлага үүрэх хэрэгтэй. Хүүхдүүдээ сургуульд оруулахад таамийн гол зүг нь харсан байна. Юу би өөдөө сая одоо яг зөвхөн хэлж байгаа одоо орс сургуульд хөдөлж байгаа л оролцоо одоо тэгээд орс сургуулийн багш нар бол яг одоо цахирлынхан сайнаас ч юм уу эсвэл одоо тэр хүүхдийн тооноос болдгийг би бол мэдэхгүй юм багш хийж үзээгүй учраас. За зүгээр ямар ч байсан багш нар хүүхдийг бас суулгаас урагчдаг юм. Манай хүүхд өөрөө инерцээр ирээд би бол маш их ажилттай байдаг хүн. Өглөө одоо 7:30 гэж гараад оройн 9:10 гээд ордог. Ингээд миний хүүхд бол одоо надаас шалтгааллахгүйгээр өөрөө суугаад өөрөө хөдөлмөрлөөд ингээд болчдөг юм. Тэгэхээр бас зүгээр эндээс ингээд дүнэлт хийхэд илүү чанартай гэж үтсэн учраас багш нарын одоо сэтгэл зүй түрүүн багш нар ярьлаа шүү дээ тийм өөрийнх нь байдал нөхцлөөд л ямар байгаа тийм тийм нөхцөл байдал дахиад тийм их ачаалттай хүүхдүүдийг сургагнаа гэдэг бол бас л асуудал шүү дээ. Тэгэхээр саяны чанарыг хөтөмж өрөөд байгаа юм чи мэдээж чанар бол зүг зүг. Одоо миний зүгээр хувийн бодлох юм бол Монголд болж байгаа одоо үүсэж байгаа бүхэл проблем бүхэл асуудлууд маань өөрөө эргээд үндэс суурь нь нөхөр босрол руу гонцож байгаа. А хэрвээ тухайн хүн босролтой байгаад өндөр мэдлэгтэй байгаад орчны талаар зөв мэдээлэлтэй байгаад аливаа зүйл дэм зөрчлөлтөд ханддаг тийм юм ийм олж чадсан бол магадгүй бидний проблем шийдэгдэх байсан. Одоо энэ чинь ганц өдөр үүсэж байгаа проблем биш байхгүй. Сүүлийн 5-10 жилд магадгүй 20 бүүмэд. А ямар ч зэн зүгээр 89 он хүртэл Монголын босролтын систем өөр хөрөнгө оруулалт нь босролын спорттой оруулж хөрөнгө оруулалт нь одоогийнхоос 2 дахь өндөр байсан юм. Тэгээ 92 оноос хойш үндсэндээ энэ буурсан. А сүүлийн жилүүд жоох өсөж байгаа. Гэхдээ өсөлт нь өөр хоцорц. Одоо бид нөр алтан хаан жил гэж ярьдаг шв. Алтан хаан жил хүүхдүүдөө сургуульд оруулах гэж алаан байхгүй гэж ингээд сошиал юмнууд яваал гэсэн шв. Тэр эн чинь өөрөө бид нар төлөлгөө төлөлгөөгөө зохион байгуулахгүй ингээд төр өдөрдөж исэн шийдвэр гаргаж исэн нь хамгийн одоо том жишээ. Тэгэхээр эн чинь өөрөө буцаад босролын системтэйгээ ойлгуулж гэнэ гэж би ойлгоод байна. Ягаад тэгэхээр тэнд аливаа юм системтэй зөв ирээдүг тооцоолж чаддаг босролтой хүмүүс юм бол энэ асуудал үүсэхгүй байсан байх болов.
За тэр сургууль төрлийн сумдын хувьд бол яг үү тэр тухайн хувь хүмүүсийн хамаарлаас шалтгаалаад янз бүр байгаа. Тэгээд амар сайхан төлөвлөлт чинь энэ дэр би тодорхой шийдэл байгаа гэж найдаж. Финландын жишээ авч байгаа. Финланд бол өөрөө яг бас тийм жижиг гэн том улс байсан шүү дээ. Жижиг. Заавал одоо 2-3 хэл сурж байж иргэдэн олон улсад өршөлдөх чадвараа дээшлүүлдэг. Өөрсдөө чадамжтай болдог. Тэгэхээр манай Монголын хувьд яг энэ том хоёр хөршийн дунд оршдог газар зүүн одоо тийм эгзэгтэй байршил дээр байдаг. Дээрээс нь хүн ам цөөхөн. Ийм улсад бол одоо боловсролын энэ асуудлыг анхаарах бол зайлшгүй одоо энэ бодлогын хүрээнд юу их өстөг. Тэрүүн би Баатархуудаа санал нэг үү. Бид нар ерөөсөө өнгөрсөн хугацаанд яадаг вэ? Ерөөсөө сонгуулийн 4 жилийг харж асуудалд ханддаг. Өнөөдөр би Сүхбаатар дүүрэг Чингэлтэй дүүрэгт энэ сургуулийг бариад өгчих юм бол нэг хүний нүдэнд харагддаг ажилтдаг ажилтгүй чанартай чанарлаггүй баригдал байж ивэл би улс төрийнхөө оноог авна гэдэг энэ сэтгэлгээгээ аяар хэрэгтэй. Хоёрдугаарт нь энэ багш нарын одоо нийгмийн хангамжийн асуудал хамгийн түрүү анхаарах ёстой. Тэргүүгээр бид нэр өнөөдөр энд одоо хичээл зааж байгаа амар сайхан гэдэг багшийн хоёр хүүхэд хойно герт нь өлсөд байгаа. Энэ урд нь сууж байгаа одоо оюутан сурагч хүүхэд бас өлсгөлөн байгаа. Хоолгүй хагас дутуу одоо хоолтой хувцастай. Ингээд багшийнхын нийгмийн асуудал шийдэгдээгүй. Тэгээд багш нь тэр 40-50 хүүхэдтэй ажиллаад ядарсан ийм хүн яаж одоо хүүхдийг сургах тийм боломж байх вэ? Хичнээн сургагын сургагийг гээд эн чинь ардны амьдрал байна. Цаг зав нь хүрэхгүй байна. Хүч нөөц болцоно. Тэгэхээр хамгийн түрүү энэ багш сургууль хүмүүжлэгчдийг сургадаг энэ одоо юу танхим сургалтын хөтөлбөрүүдэд боловсруулаад багш нарын нийгмийн асуудлыг шийдээд цалин хангамжийн асуудлыг шийдээд гэхдээ цалин хангамжийн чадвартай чадваргүй хамаагүй нэмээдэй гэсэн үг биш. Тодорхой тийм хөтөлбөр боловсруулаад тодорхой цаг хугацаа заагаад хэрвээ та энэ 6 сарын дотор жилийн дотор ийм хүүхдэд ийм одоо програмыг заах чадвартай болж чадах юм бол таны цалин 50% нэмэгдэнэ. 100% нэмэгдэнэ ч гэдэг юм уу. Гэх мэтэр эдийн засгийн өсвөргийн зөв хийхийн тогтолцоог нь бий болгож өгөх хэрэгтэй. А хоёрдугаарт одоо түрүүн хэлсэн тэр нэг дор одоо ингээл баахан одоо нэг ажил одоо нэг хөрөнгийг нэг асуудлыг эхлээ шийдчих юм тэр олон одоо тэр талд тарааж хаяад аль нь ч болдгоо. Энэ одоо тогтолцоог болж байгаа. Тэгээд би түрүү бас ярьж исэн энэ нөгөө одоо яг хүүхэд бол чадвартай, авьяастай, ухаантай байхаас гадна хүүхдийн тэр одоо боловсролыг олгож байгаа сургуулийн багш нар, багш эцэг эхчүүд, за тэгээ цаашаа тэр нийгмийн одоо үйлчилгээг ин бүгдийн цогцоор шийдэх нөгөө улс орны хөгжлийн алсын бодлоготой уялдуулах гэдэг дээр л анхаарах хэрэгтэй. За баярлалаа. Төрөө амар сайхан төлөөлч болон багш нарын ярьж байгаа нийгмийн ахуй хангамжтай холбоотой зүгээр товчхон сонирхолтой мэдээлэл бол одоо энэ надад энэ сайн надад шавь зохицуулын багш нараас өгсөн. Анхны жилдээ багшлаад тухайн хүн одоо 30 хүүхдтэй өнө 50 хүүхдтэй өнө тэр нь хамаагүй. Тухайн гар дээрээ сарын үнд авч байгаа цалин 380,000. Тэгэхээр 380,000 төгрөний цалин аваад тэр хүн тухайн ажлын байрн дээр сэтгэл ханамжтай байж чадах уу? Нэг асуух асуулт. Хоёр дахь нь юу гэхээр бүхэл энэ үүсэж байгаа проблем мөрө босролын системтэй 100 эргэж уйлддаг учраас өнөөдөр манай улсын төсөв 18% гээд зарцуулаад байгаа мөнгөн дүн маань бидний яриад байгаа сэдвүүд хүртээмжийн хувьд бол хаанаа ч өрөхгүй байна. Тэгэхээр үнийг нэмэгдүүлэх ёстой. Яаж нэмэгдүүлэх вэ? Бид нар ямар арга механизм байна? За хөрөнгө оруулалтын дээр биш үү? Яг одоогийн механизмаар шийдэгдэхгүй гэдэг нь ойлгомжтой. Гэхдээ бид нар учиргүй их сэтгэл хөдлөлөөр одоо багш нарынхаа цалин учиргүй сайхан нэмчихе, бүх багшаа байртаа уулгын дээр болохгүй л дээ. Яг бодитоор асуудлыг хараад хөрөнгө оруулалтыг шийдэхин тулд зүгээр юм сангуудыг байгуулж болно. Миний ойлгож байгаа багш хөгжлийн сан гэж байгуулад багш хөтөлбөр явьж байгаа шүү дээ. Багш хөгжлийн сан гэдэг маань өөрөөр хэлэх юм бол уул уурхайн баялгаас орж байгаа орлогын тодорхой хувь нь тэр сан руу ордог. Тэгээд тэр багш хөгжлийн сангаас багш нарын цалингийн нэмэгдэл нь бодогддог. Энэ бол боломжтой зүйл л дээ. Шин Арабын улсууд уул уурхайн баялаг дээр тулгуурлаад тэр уул уурхайн баялгаас олсон орлогын тодорхой хувийг хүүхдүүдтэй зөвхөн англи хэл сурсныхын төлөө өгдөг. Гэхдээ хүүхдийн карманоор нь өгдөггүй. Тухайн сургууль руу шилжүүлдэг. Америкт арабын хүүхдүүд англи хэл сурсан бол тэр сургуулийн төв рүү шилжүүлдэг. Тэр шалгуураа тэмцсэн бол тэр хүүхдэд нь биш сургуульд нь өгдөг л дөө. Сургуульд нь өгдөг. За Норвег бол уул уурхайн баялгаас олсон орлого яасан бэ гэхээр хүн болгонд ийм баялгийн сан хадгаламжийн сан бий болгоцсон. За бид яасныг та нар бүгдээрээ л мэдж байгаа шүү дээ. 1.5 1 сая төгрөг гээд бид нар чинь тараагад өгцөн шүү дээ. Тэ нэг
одоо нэг хүн нэг хэмжээний мөнгө одоо нэг газараас оллоо гэж бодъё. Боловсрож амжааг нь бол тэрнийг өчтдг юм байна л да. Боловсрсон нь бол нөгөөдөө өсгдөг юм байна л да. Үүнд л нөгөө жинхэнэ баялаг оршоод байгаа. Тэгэхээр жинхэнэ баялаг бол оюу толгой биш. Одоо Монгол толгойнууд, Монгол оюунлаг толгойнууд байгаа юм л да. Тэгээ та бид нар бол яаж нэг хөр өнөөдөр Монгол толгой нэвтрүүлгээр ороод энэ Монгол толгойг жинхэнэ дэлхийд өрсөлдөх Монгол толгой яаж болох вэ гэдгийг л яриад байгаа. Тэгэхээр энэ Монгол уурхийн улсын яг л үндсэн давуу тал болсон уул уурхайгаас орж байгаа орлогын тодорхой хувийг багшид зарцуулдаг юм самтаа болъё. Боловсрол зарцуулдаг самтаа болъё. Тэгээ баг боловсрол илүү сайн анхаарах хэрэгтэй юм шиг байна. Тэгэхдээ би одоо ингээд шууд хамаагүй мэдхгүй зүйлийг бол тгээсээ ингээсээ гэж хэлж мэдэхгүй байна. Илүү нарийн мэрэгжлийн төвсөнд судлах шаардлагууд байгаад байгаа. А зарим нэг нь болохоор мөнгөтэй нөгөө тэр өндөр сургалттай сургалт сургаад идэг. Тэгтэл чанар бол тэнд байдаггүй. Ирэхэд өрөөс өөрхөө нэрийг хэлж чаддгүй, хүнтэй ч ярьж чаддгүй, номж уншиж чаддгүй ийм л хүмүүс ирдэг. Жил болгон манай сургууль дээр ийм дандаа тохиолддог. Тэгээд энэ юуны харьяалын хүүхдүүдэд бид нар бүгдээр авдаг. Сур юм уу цураагүй хүүхдүүдийг авахгүй байх гэж байхгүй шүү дээ. Бид нар тэгэхэд үүлээ үз 50 хэдэн хүүхдүүдийг бүгдийн сургаад бүгдийг уншуулдаг. Нэгч уншдаггүй хүүхд байдгүй. Тэгтэл 7-8 хүүхдийг авчиж сургачаад нэгч хүүхд уншуулаагүй хүүхдүүд ирдэг. Цааш нь даах гээд байгаа хөтөлбөрүүд маань ерөөсөө манай хөрсөнд буугаагүй. За дээр нь одоо энэ хөтөлбөр нь хүнддэг ч юм уу эсвэл одоо хүмүүст хүрэх боломжгүй. Дээр нь хэдхэн сургуулиудад хэрэгжүүлээд одоо энүүгээ туршиж байгаа гэсэн мөртлөө одоо нийт масс хүрэх гээд бүгдэнд нь хүчээр оролцсон. Энэ хөтөлбөр маань эхнээсээ нийт боловсролын салбарын за анхан шатнаас сургуулийн өмнөх боловсролоос эхлээд санал асуулга аваад иргэдээ сонсоод жинхэнэ нэг энэ ардчилсан нийгэм юм бол тийм ард иргэдээсээ санал аваад та бүхнийг 6 настай хүүхдэд өгч чадах уу хүүхд чинь сурах нь уу гэдгийг судалж үзчихээч энэ асуудлыг шийдэж хийх байсан боловч үгүй бүгднийн дээрээс нэгдсэн журмаар шийдэгдсэн. Тэгэд эннийхээ араас хөөцөлтөж явсаар хагаад үдэг хүрсэн. Энэ нь болохоор 3-4 жил өнгөрцөн тийм ээ. Тэгээ ажилчдын цалин бол бүр 371-с эхэлж байгаа байхгүй юу? Төр үйлчлэгэн ажилчд гэдэг утгаараа. Тэгэхээр доктортойгоор яаж одоо боловсон хүчний одоо тий цаашаа өсөлттэй байх юм. Сургуулийн орчныг нь өсөлттэй яаж өсөлттэй байх юм. Тэр хоёр нөхцөлийг нь ялгаж салгаад хөрөнгө оруулалт 2 уваачмаар юм шиг. Доктортой байх хэрэгтэй юм шиг. Нэг жил болгоно нэг бодлогоос солидгтэй нэг 4 жил болоо циклтэй явдаг. Тэгвэл анханасаа энэ юунд хүрэх гэж байгаа нь тодорхой. Ямар бүтээгдэхүүн гарах гэж байгаа нь бас тодорхой байх хэрэгтэй. Тэгэл ерөөсөө л явж л энэ хөрөнгө оруулалтын асуудлыг бид цаг алдалгүй хүнээс нь эхлээд хүн дээрээ анхаарч иж хүнээрээ дамжуулаад хөөхд одоо дахиж боловсрсон хүн болох ийм л хэмжээнд асуудлуудыг шийдэх ёстой учраас ямар ч байсан нийтийг хамарсан одоо сургууль болвол бүх хүүхдийг цаашлаад бүр одоо хөгжлийн бэрхшээлтэй олон өдрийг тусам одоо тоон нэмэгдэж байгаа хүүхдүүдийг хүртэл эрэх тэгш оролцуулж бүрэн одоо дунд боловсруулалт олох энэ чиглэлээр бол хамтарч одоо энэ асуудлуудыг гарцаг шийдэхийн тулд бид нар ажиллаж байгаа гэдэг хэлээ. Тэгээд саний манай энэ оролцогчийн хэлж байгаа бол бид энэ зүгээр нэг улс төржиж эсвэл одоо тэр хин гэж хин нэг нэгэ буруутгах шүүмжлэх гэж байгаа асуудал биш ээ. Ер нь цаашдаа бид нар бодлогын одоо бичиг баримтыг гаргахтаа их зүүн актыг гаргахтаа хөрөнгө оруулалтын асуудлыг шийдэхдээ зөвхөн нэг улс төрчид эсвэл нэг хэдэн одоо эрх мэдэлтнүүд суугаар шийдэх биш. Ер нь болжгүй л олон одоо иргэдийг оролцуулаа тэр иргэдийн хүсэл зориг өөрсдийнх нь бодол одоо санаа юу вэ гэдгийг илүү шийдвэр тусах үүднээс ингэж асуудалд хандж байгаа тэгээд дүгнэлт гаргаж байгаа. А тэрийгэ бол бид нар өөрсдийнхөө хэмжээнд иргэдийн нөлөөчдийн урал дээр төсөв төлөвлөгөө хилцэгтэй энийг байн гарьж байгаа. Улам одоо та бүдгийн санааг тусгаж цааш нь асуудлуудыг аль болох боломжийн хүрээнд шийдэж явах үүднээс ингэж байгаа шүү гэдгийг бас давхар хэлэхэн зүйлтэй байна гэж бодож байна. За баярлалаа. Баатар хөдөлгөөлөгч. За бид нар маш олон асуудлуудыг тал талаас нь тойроод санал бодлоо илэрхийлж байна. Тэгээд хүмүүс бүгдээрээ санал бодлоо илэрхийлэх нь бол зөв байх. Зүгээр яг боловсролын асуудлыг яах вэ гэдгийг нийтээр нь иргэдээсээ ч юм асуугаа шийдэхэд хүндрэлтэй л дээ. Мэс цаслын эмч энэ хүнд ямар хагалгаа хийх үү гэдгийг бол өөрөө шийдэл явуулдагтай адилхан. Тэгээ боловсролын асуудал хөгжилтөд уялддаг учраас их нарийн асуудал байдаг. За одоо бол бид нэр хөгжлийг нэг улс төрийн нүдээр биш мэрэгжлийн нүдээр харахын тулд хайрцангуй багш нараасаа яг энэ боловсролын салбарт ажиллаж байгаа хүмүүстэйг л нэгт ажиллах хэрэгтэй. За багш нарын гаргаж байгаа нэг саналтай бол би 100% санал нэг байгаа. Энэ салбарын бодлого тодорхой байх хэрэгтэй. Тогтвортой байх хэрэгтэй л дээ. Яг дараагийн 4 жилд яах юм бол гэдэг айц, эргэлзээ
иргэдийн дунд байж болохгүй. Тодорхой бай, тогтвортой бай. Энэ асуудлыг мэрэгжлийн нүдээр харъя. Мэрэгжлийн шийдэе явдаг болъё. Улс төрчид аль болохоор баг хутгалдъя. Чинь би одоо энэ асуудлыг бид нар ч юм уу мэддэг гэж явчихараа бас буруутаад ах шиг байгаа. Тэгээ бид нар боломж олцоогоор өөрсдийнхөө төсөвдөр одоо төсөв хилцэхээр боловсрал эрүүл мэндийн салбарт мөнгө төгрөг тавих асуудал дээр одоо энэ нэвтрүүлэгт оролцож байгаагийнхаа хувьд бас амал төхөн зүв бах. Бид нар боломж олцоогоор дэмжиж дараа дараагийн жилийн төсөвдөр бол энэ салбарт хөрөнгө оруулалтыг нэмэх хэрэгтэй. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийн нэг гол юмыг бид нар бас ярьж чадсангүй өнгөрч байна. Энэ сургуулийн автобусны санаачлагыг тал талдаа хэрэгжүүлээд сургуулийн зүгээс ч гэсэн санал гаргаад ингээд улсын төсвүүдээр суулгаад яг энэ стандартыг батлуулаад ингээд автобусны үйлдвэрлэлийн би Монголдо байгаасаа гэж бодож байна. Монгол улс одоо автобус өксөрдөг болсон. Энэ автобусаа сургуулийн автобусаа Монголдо хийгээд Монгол хүүхдүүдэд зөөдөг энэ эхлэлийг бол тавьхын зүг баг. Тэгээд бидний одоо яг багш нарын цалингийн асуудал энэ төр үл илүү өндөр түвшинд засгийн газрын хэмжээнд яригдах асуудал учраас энэ тал дээр бүгд ингээд хамтраад ажиллахад болохгүй зүйл байхгүй. Монголчууд бол цөөхүүлээ. Цөөхүүлэх нэ нөхөхд бол зайлшгүй өндөр боловсрал хэрэг болно. Цөөнөө нөхөхд бол боловсрал илүү чухлаа гэдгийг хэлэх нь зөв баха. За баярлалаа. Зөрөгтөө. Яг одоогийн бодит нөхцөл дээр бол сургуулийн автобус бол тансаглал юм байна мэлт. Яг бодит байдал дээр бол 3 ээлжээр хичээллээ дахад би дүнлэлтэд хэлж штэ. 3 ээлжээр хичээллээ дахад цаашаа яах ёстой вэ гэвэл 3 ээлжийг 2 ээлж болох ёстой. 2 ээлжийг бүр 1 ээлж болох ёстой. А хүүхэд болгон 1 ээлжээр хичээлээд бусад чөлөө цагт нь багш нар дугуулан секц одоо хүүхэд сонирхлын юм нийгмийн хаямд оролцоод а тэр багш дугуулан секц ажилуулж байгаа төлөө тодорхой одоо цалин урамшуулал одоо юу ядэн те төлбөр ч юм уу юм авдаг юм иргэцүү систем дүрм журмын бий болгоод өгчих юм бол багш нарын амьдрал сайхан болно. Тийм учраас эцсийн дүндээ энэ бол сургуулийг нэг ээлжтэй болгоё. Багш нарын цалин одоо дор эдэж өнөөгийн түвшинд бол 1 сая байхгүй л амьдралд нь үнэхээр хүрэхгүй байна. 500 мянган төгрөгөөр бол багш нар амьдарч чадахгүй байна. Цаашаа ингээд эдийн засгийн нөгөө мөнгө олох одоо төлбөртэй дугуулан секц хичүүлэх тэр механизмын аягүй тодорхой болгоод өгчих юм бол дүрмлээд журмлаад өгчих юм бол багш нар бол цаашаа бол эдийн засгийн хувьд бол ахиу явах бүрэн боломжтой гэж ойлгож байгаа. А 3 дугаар сүүлийн санаа гэх юм бол боловсролын чанарын асуудал дээр өнөөдөр юу гэдэг нэг Америкийн нэгдсэн улсын хотуудын нэрийг бол ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд аягүй сайн мэдчихээн тэр одуудын гэтэл бол Монгол улсынхаа сумуудын нэрийг аймагуудын нэрийг мэдхгүй байгаа байхгүй. А тийм учраас энэ замын цагдаагийн нөгөө нэг хичээл гэдэг шиг ийм бусад энэ хичээлийн хөтөлбөрүүдийг бол яагаад зоригтой төлхөө оруулахгүйгээр Кембрижэд нэргээд бас том том юм яриад байгаа юм бэ. Урд нэг алхаж чадахгүй байжж 10 алхмын цаадах юм яриад байгаа байхгүй. Өмнөх нэг алхмын өмнө байгаа юмыг харж чадахгүй байжж 10 алхмын 100 алхмын юмыг яриад тэр нь хүмүүс таалагдаад байгаа болохоор энэ босролын салбарт юм донслогоо савлгаа үүмэн самуу явагдаад байгаа маа. Тийм учраас бодиттойгоор бол ярилцаж асуудлаа дүгнээд урагшаага нэг нэг алхмаар бол алхах нь зүв байхаа гэж бодож байна. За баярлалаа. Одоо өнөөдөр нэвтрүүлгийг энэ нүрээд өндөрлөе. Тийм. Тэгээд маш товчхон байдлаар би хэлүүлэх гэж байна. Тийм. Маш товчхон байдлаар бүгд одоо хилцэн дараг өөрхөн дүгнэлтийг хийгээд өнөөдөр манай нэвтрүүлгийн зочин оролцогч. Тэгээд миний би хамгийн сүүлийнхэн товчхон дүгнэлт хийгээд нэвтрүүлгийг өндөрлөе. За танаас. Тэгээд боловсрал гэдэг бол яг хүнд оромжлохгүй ярьж сурах хүний төлөвшлөлт ихнэ гэж би ойлгож байна. За тэгээд хамгийн сүүлд нь юу хэлэх гээд байна вэ? Энэ боловсролын байгууллагын энэ жижиг сажиг асуудлуудыг ингэж түүж хамж ярих биш. За ямар ч нэгэн ийм хилцүүлгээс үр дүн гардаг гэдгийг бид нэр практикаас нь мэднэ. Тэгэхээр стратегийн зорилтоо холын зорилтод тодорхойлчих хэрэгтэй. Бүх эрдэмтэн судлаачд багш нараас суулгаж чад. Ингээд 20 30 жилийн стратегийн төлөвлөлтөө гаргачаад ямар булан төгөөнө, цэнхэр төгөөнө, хар төгөөнө хамаагүй тэр зорилт руу явдаг ямар менежментээр явах нь тэр хувь хүний асуудал тэнд л хүрэх ёстой. Ийм л ямиг тав хүн эндээсээ бас миний зүгээр дүгнэлт тэр байна. Тэр цэг рүү хүрэх ёстой бид нар. Тэрнээс тэнд тэгдэг, энд тэгдэг гэж бүгдөө нэг ийм шуудан тийс үхрийн юм шиг юм яриад тэгээ баахан боловсралтай хүмүүс суудсан юм шиг мөртлөө хүнд оромжлоод ингээд телевиз эфирийг ашиглаад ингээд өөртөө боловсралтай гэж яриад байгаа бол энэ бол имгэнэл. Энэ бол имгэнэл. Тэгэхээр бид нар тэр том стратегийн төлөвлөлтөө зорилтоо бүх судлаачтайгаа нээж тавьчаад тэгээд тэр улаан түгэн намирж гэнүү цэнхэр түгэн намирж гэн хамаагүй тэрлүүл хүрэх ёстой. Тэр цэгт бид нар хүрэх ёстой. Тэрийг хэн тодорхойлох вэ гэхээр тэр судлаач тодорхойлдог. Энэ судлаач тэгээд цалин аваад амьдраад байгаа хүмүүс чинь энийг л хийх ёстой юм. А тэр форонт дээр ажиллаж байгаа
та бүхний санал энд маш чухал. Тэр цалинжийн хід байх юм. Сургаж байгаа хүүхдүүд чинь тоо хід байх юм. Та бүхний ар гэрийн ямар байх юм. Бүх юм энэ стратегийн төлөвлөлтөнд оруулаад та бүхэн батлуулаад авчих. Тэгээд тэнд хин дарга байна, хин цэрэг байна хамаагүй. Тэрлүүл хөрхийн төлөө л явах хэрэгтэй гэж эндээс бид өгөн чинь. Баярлалаа. Би тантай 100% санал нэг. За миний хувьд бол одоо төвчэн дүмэлт хэлэхэд бид нар боловсруулын болов аливаа юм ярихад бид нар заавал стандарт ярих болдог. За бидний үүсэж байгаа энэ маш олон проблемүүд өөрө стандартыг зөв мөрдүүлээгүй, стандартыг дагаагүйгээс үүссэн асуудлууд юм а. Тэгэхээр бид нар боловсруулын систем, анги дүүргэл, багшийн сургалтын систем, цалин, за тэр бүхний бие авч явах чадвар, бла бла гэд энэ бүх зүйл маань өөрөө эргээд ямар нэгэн бүхэл зүйл стандарттай нийлж явах хэрэгтэй. Хот үлч үеийн тухайн хүний цэцэг тарих юм уу, тарихгүй юм уу чинь бүгд стандарт. Тэгэхээр юу байгаад энийг хилдэд байна вэ гэхээр боловсруулын системд өнөөдөр бид нар зөв сүр шинжилгээ хийж чадна гэх юм бол хамгийн түрүүнд дотоодын стандарт ямар үүдий, олон улсын стандарт ямар үүдий үн дээр мэржлийн өмсөнд ажилуулад тэр стандарт руу нийцүүлэх хэрэгтэй. Стандарт руу нийцүүлэхийн тулд ямар ямар ажил хийх, ямар хөрөнгө гаргахын гэдгийг улс өөрөө шийдэх хэрэгтэй. Бүхэл бүтэн улс байна. Хүүхд 3 сая хүний хүүхдийн цэцэрлэгийн асуудлыг шийдэж чадахгүй бол улс байгаад хэрэггүй байхгүй. 3 сая хүнтэй компани асуудлыг шийдэдэг. Тэгэхээр бид нар улс байна энэ асуудлыг стандарт руу нийцүүлээд нэг юм оруулаад ирээдүйд бид нар босролын системийн ус үүрэг маш зүг тавих хэрэгтэй. Товчхон дүгнэхэд. Тэгээ өнөөдөр бид нар яг маш олон талаас ярьлаа. Ахуй бүрүүлэм ярьлаа, аж ахуй бүрүүлэм ярьлаа, сургуулийн асуудал ярьлаа. Бидний өнөөдөр стратеги зорилт ямар байна? Хөгжлийн зорилт. Түүн зөрүүлсэн ямар механизм хэрэгжүүлэх юм? Тэр нь ямар стандарт руу очих юм бэ гэдгийг өөрөө бидний хүсэж байгаа Монгол толгой бий болох юм аа. Тэгээд нэвтрүүлэг өн дөрөв өндөрлж байна. Хөрөлцөн ирсэн та бүхэн бүгдэн чинь талархлаа. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзцгаая.